Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол улсын хурлын сонгуулийн хуулийн 29-р зүйлийн 29-3-ын 3-р заалт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 1-р дүгнэлтийг 2024 оны 1-р сарын 17-ны өдөр улсын хурлд ирүүлсэнийг хууль зүйн байнгын Монгол улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйл заасны журмын дагуу 2024 оны 3 сарын 20-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Байнгын орооны хуралдаанд улсын хурлын гишүүн хууль зүйн байнгын орон дарга дээд Цогтбаатар Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 1-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Хууль зүйн байнгын орооны хуралдаанаар үндсэн хуулийн цэцийн дүгнэлтийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүдээс асуулт санал гараагүй болно. Монгол улсын хурлаас 2023 оны 7-р сарын 7-ны өдөр баталсан Монгол улсын хурлын сонгуулийн тухай 29-р зүйлд сүүлийн 6 хүртэл жилийн хугацаанд төсвийн доктортой байдлын тухай хууль заасан төсвийн доктортой байдлын зөвлөлд гишүүнээр ажиллаж байгаагүй гэж 29-3-ын 3-р заалт нэмсэн нь Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 21-р зүйлийн 4-р хэсгийн улсын хурлын ээлж сонгуул явуулахын өмнөх нэгдлийн дотор улсын хурлын сонгуулийн тухай хууль батлах түүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглоно гэснийг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 1-р дүгнэлтийг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөхөн зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2024 оны 1-р дүгнэлтийн хэлэлцсэн талаарх хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хүсье. Баярлалаа. За, одоо цэцийн дүгнэлтийн талаар төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлийг улсын хурлын гишүүн Даваа Жанцангийн Саран Гэрэл танилцуулна. Эндэрт өрж байна. Улсын хурлын дарга эрхшүүдээ. Монгол улсын их хурл 2023 оны 7-р сарын 7-ны өдөр батлсан Монгол улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 29-р зүйлд нэмсэн 29-3-ын 3-р заалт нь Монгол улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р